хууль бол хамгийн чухал хуулиудын нэг энэ геополитикийн хууль. Африкийн олон уул уурхайн томоохон орнуудыг дуулууртай чимээгүй аятайхан байлгахын тулд үгээр нь байлгахын тулд үрс ортын бодлогоор геополитик барьж намхруулж ирсэн. Этиоп одоо хамгийн гамшигтай жишээ. Энэ хууль 1999 онд батлагдсан хоёр удаа одоо өөрчлөлт хийсэн боловч одоо бол зохицуултаа хийж чадахгүй байгаа. Энийг дэмжиж байна. Тэгэхээр энэ бол зөвхөн үр тарианы тухайн асуудал биш. Тармил ургамлын үр сортын бодлогын асуудал гэж би ойлгож байгаа. За ингээд би гурван асуулт асууя. Нэгдүгээр асуулт. Хуулийн үзэл баримтлалд үрдсэн танц судалгааны тайланд хууц гуравт заасан байлээ. Зарим жилүүдэд хүнсний ногооны зарим төрлийн үрийг улсын төсвийн санхүүжилтээр худалдан авч ногоочдод тариалан эрхлэгчдэд өгдөг боловч 2016 он санхүүжилт байхгүйгээс өгч чадаагүй гэсэн нэг юм өгүүлбэр өгч байна. Тэгэхээр энэ хүнсний ногоочд бол нэг айлын давхар хөвчөг байдсан маань үр тарианыхан бүгдөө ингээд асуудлыг шийдээд байгаа юм шиг. Тэгэхээр энэ дээр 2017, 18, 19, 20 онд яг энэ хүнсний ногоочдод энэ үрийн асуудал дээр нь яаж дэмжсэн бэ? Энэ эрх чөлөөдөд ер нь яах вэ гэдэг талаар би тодруулж асууя. Дээрх асуудлыг хэрхэн шийдвэрлсэн одоо яах гэж байгаа вэ? Хоёрдугаар асуулт. Урдчилсан тандал судалгааны зөвлөмжийн тэр хууц 18-д байлээ. Патентийн тухай зохиогчийн эрхийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахыг дурдсан байгаа. Энэ зөвлөмж хэрэгжсэн үү? Хуулийн төсөл түүний одоо дагалдах хуулийн төслүүдэд дээрх зөвлөмжийн тухай ямар ч юм олдсонгүй. Тэгэхээр энэ зөвлөмжийн хэрэгжүүлэх тал дээр одоо хэрэгжүүлээгүй ямар учир байгаа юм бэ? Миний асуулт тодорхой байх гэж бодож байна. Хуудас 18-ыг асууж байна. Асуулт 3. Хуулийн төсөлд хийсэн зардлын тооцооны тайлангийг харахаар хувь хувьсгал хоёрыг их ялгаатай дүгнсэн байна. Шин хууль батлагдсанаар одоо бидний энэ ярьж байгаа хууль батлагдсанаар одоо хуулийн этгээдэд бол үүсэх зардал 909 сая төгрөг гэж байна. Иргэнд бол 639.1 сая төгрөг гэж байгаа. Тэгэхээр хуулийн этгээд ба иргэнд үүсэх зардлыг хөдөлмөрийн зардлаар нь тооцсон байна. Нэг хүний цалин 671 мянган төгрөгөөр тооцсон байгаа. 671.200. Энэ яг бодит одоо энэ бодит байдлын шаардлага нийцж байгаа юу? Төрийн байгууллагад болохоор одоо хувийн байгууллагад болохоор материалын болон бусад зардлыг ерөөс тооцоогүй. А төрийн байгууллагад болохоор хүний нөөцийн зардлыг 2014 оны сүлжээгээр тооцсон гэдэг арай дээр дүүлсэн байгаа. Материалын зардал болон бусад зардлыг тооцсон байна. Тэгэхээр энэ хууль тогтоомжийн төсөл боловсруулах хууль заавар нь ерөөсөө ийм юм уу? Эсвэл энэ нэг юм тайлан зохиогчдын бие даасан өөрсдийн хандлага юм байна уу? Энийг надад нэг энэ гурван асуултанд надад хариулж өгөөч. За, энэ гагийн бодлоч юм шүү. Байнга орон дээр хариулнаа. За, Ганбаатар гишүүн бас тарил ургамлын үрс ортын энэ хуулийн төсөл дээр бас нэлээд бас анхаарч наривчилж хуулийг асууж байна. Яг таны асуусан асуултууд бол яг банк орооны хилцүүлгийн явцад хөндлөгдөөгүй асуултууд л да. Тэгэхээр хууль санаачлагч оруулсан засгийн газрын одоо асуултанд үнсөд ажихуй юм хариулъя. Тэгвэл энэ чинь хилц хэсэг дээр яригдах нэг яд чи нэгдүгээр хилцүүлэг дээр яригдах асуудал л да. Одоо эцсийн хилцүүлэг дээр хилц хэсэг шиг нэг ба яг ийм хуулийг ярих болцоог л да. За тэгтээ мөнцийн хаан сайд авч харуулч сүүлийн асуулт. Чухал асуудал учраас. 82. За Ганбаатар гишүүний асуултанд ороод. Тэгэхээр хүнсний ногоо тариалчдыг дэмжих чиглэлээр улсын газар тодорхой арга хэмжээнүүд авч ажиллаж байгаа. За энэ жилийн үед 2.9 өнгөрсөн жил бид нэр 3 орчим тэрбум төгрөгийн хүнсний ногооны үрийн дэмжлэг үзүүлсэн. За энэнийг үзүүлэхдээ 2.9 тэрбум төгрөгийн үрийг ногоочдод
80% хөнгөлөлтөөр дэмжлэг болгож үзүүлсэн. Ерөн засгийн газрын зорилт бол дотооддоо хүнсний ногоо бүрэн хангадаг болж явж байгаа. Энэ зорилтын хүрээнд энэ жил бас мөн орчим 3 орчим тэрүүн дөрөвний төсөв төсөөлөгдөд явж байгаа. Цаашдаа ер нь хүнсний ногоочдыг үрийн бодлогоор дэмжихээс гадна манад хүнсний ногоочд төр гол асуудал бол механикчаг баг. Тэгэхээр бид нар бас энэ асуудлыг давхар авч явна гэсэн ийм бодолтой баг. За хоёр дахь асуулт урамтын шин сортын эрхийг хамгаалах олон улсын конвенц заасны дагуу тэр сортын бүтээгдэхүүн эрхийг бол энэ хуулиараа зохицуулж явж байгаа. За гурав дахь асуултыг би манай хэлцээнаараа хариулчихвал тэр тарифтай холбоотой асуудал. 85. Тэгэхээр бол юу орох вэ? Матах орох гэж. За 83. За хууль тогтоомжийн төсөл боловсруулах боловсруулахад хийдэг судалгаануудын нэг нь хууль тогтоомж батлагдсанаар зардлын тооцоог хийдэг зардлын тооцоог хийхдээ хууль батлагдсанаар иргэнд хувь хүнд үүсэх зардал ямар баг хуулийн этгээдэд үүсэх зардал төрийн байгууллагад ямар зардал үүсэх вэ гэдгийг нь тооцдог байгаа. Тэгэхээр энэ судалгаа бол 2018 онд хувь хүн хуулийн этгээд төрийн байгууллагад үүсэх зардлыг тооцч хийсэн судалгаа байгаамаа. За гişүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Байнга орноос гарсан